байгаа шүү. Өө зураг авчаа. Тэгээ яах юм? Тэг ингэ сууж байгаа юм уу тий? Ямар хамаатай зүгээр сууж тий. Хэлж ярих юм байвал шууд хэлээ ярьчих тэгэл. Цагаа угаад уу? Тий. Цагаа угаад хэрүүлээ хийгээд гаргаатаа. Тэв гаргаа. Тэр ам аваад баах хийлээс юм. На цаг унаа суугаад гаргаж өглөө. Тэг юм хэлээч. Дүүрсэн ханаашаар. Бүүш дүүрсэн хаа. Авч байгаа шүү. Бас цааш ус яв юу. Тийшээсээ. Тийшээ сууж. Ээжийг харах. Дүүр аяа дүүрж хоёроо гараа яваад гэсэн бас. Үгүй хайч юу? За яг үдээс хойш ирээд нэг жоохон оруулчих. Дүүрч тэний тэний яв. За сайн байцгаана уу? 8 сайн хийж байна уу? Онгор нутаг одоо сайхан байгаа юм дээ. Бидний байшин цэцэр уцааг одоо мартсан уу гэж. Цэцэрийн төлхөр байж л. Цэцэрийн төлхөр одоо л байж байгаа. Баяраа 30 байранд очиж гин өө. Миний ан сүрхэнтэй нэг байрны төлхөр баталцахгүй бол манай дээр чанж аваарай гэл. Үгүй мөн хаширахгүй ма тэр нэг хөлгөө залуу. Нэг бүдүүн үе тэр хөлгөө залуу хоёр л хаширахгүй юм да манайх. Бусд нь өстэй залхаж байна. Цагаанууд зүгээр байгаа юу? Яг тэ бид нэр очих юм биш байртай. Ингээд жимс жимс гарцсан даа юу? Гарцсан одоо нам уушгад болгоцсон л. 41-ийн эцрүү нөгөө байранда баяраа очиж гин үү? Аагаа тэр виз виз чи дуулаагүй явж байгаа юм чи. Одоо тэр виз авахгүй болохгүй шүү дээ. Авсан виз авахгүй гарахгүй шүү. Гарахгүй 7 сарын 1-ээс хэлчихсэн мэт. Би ч уулын транзит одоо гарахгүй юм чи. 3 турнаа. Мөн байхгүй мó? Байхгүй мó. Мэдэхгүй гэдэг. Мэдэхгүй гэдэг. Энэ тэгээд дайсан дээр өдөржингөө бас энэ яраас энэ өдөржингөө түүнээс шоолдог гэж юм шийч. Бай. Тэр нэг яг сахтар айгүй ирдэг ч. Хэлүү миний хөө. Хэлсэн. Одоо өөрөө тэр. Завцаа тусаа. Миний хөө энэ хөө. Ой, энэ янсаг шиг гэртээ байхгүй гэдэг. Ой, наа чин тэр. Чигээр орч. Дүүрээрээ. Наш. Надад алчирнаа. За бэлгээ дээлэх юм юу? Наш хүш. Энд чи очил кино гаргаад штэ мангар минь. Миний юу вэ? Хм? Юу ярьдаг юм бэ? Тийш суу. Сайн уу маань би сургуулаа төгсчлөө мөсчлөө. Би ярихгүй юу яа. Ийшээ гүтээ за. Цааш араасаас. Надад хэрэгтэй юм уу? Чи байж тийш. Цааш араасаас. Миний чагарныг уурж байгаарыг авч тэгэл бодож. Хоёулаа босоо зэрэгцээ зогсоо зураг авах байхгүй юу? Өндөр намайг чи мэдгүй л гүү. Ичи минь ээ. Хөөш. Мэдчлэгээ дамжуулаач гэдэг тэр наач бичиж. Бэлгээд хэлээч юм. Захих юм байхгүй юу? Намайг кассет авч оруулчихсан ээж нь өстө мартцсан байлээ. 3 кассетээ нэг нь алийг нөхөх юм билээ л гэл тэгчихсэн. Юм мууртай болсон гэж хэлэх юм үү те? Яриад мэдчлэгээ дамжуулж сайн байна уу маань уу гэж чи ажил зүйлээ хийж гин үү? Жил амсаа сууж гин үү яриад. Энэ бол яаж шалгацсан вэ? Яаж сарвс юм бэ? Урд нь нэг айцаа болсон гэх юм байна. За гэж үү? Айгаа долоох юм шиг. Ажил авсан байж ярьсан. Гэр одоо яаж ажиллаад байгаа гэсэн. Аа? Гэр одоо яаж ажиллах гэсэн. Нээ. Мөн мөн байна. Битэг аавны нэг. Аль хийв. Гү. Чи битэг аавны. Та сайн байна уу дүүнэр бүгдээ ажил төрлөө хийгээд 8 8-гаа хийгээд сургууль соёл дээр сайн байгаа үстэй. Их сайх дүүнэр нь ингээд одоо гэртээ бужигнаад идээ дуугаад ингээд байж өшөө хийх ажил байх ба шүү дээ. Одоо та хэд үжигсэн бас ингээд ужигнаад ичж байгаа ингээд бөөнөр ингээд сайхан байж өгд болоод болоод. Энэ цагаагаар нэг өдөр дуудаад нэг өдөр хүйтэн айгүй зөөн л байх юм байна. Дүүгүр гариг гэдэг сайхан тэнмэл юм байна. Манай. Дөгөрчүү ажил байхгүй. Одоо ингээл дөгөр ахыгаа дагаад 8 хийхэд яваад идэг хийхгүй. Дөгөр баяр сайн сургууль төгссөн. Дөгөр сайхан ажилдаа орчихсон. Юур ах тэр чи яг буу цуушүрийг зараад ингээ заримдаа шатаа, заримдаа овоо хоногийн хоолтой гэдэг юм хоёр. Ингээл байж гин. Та нар ч гэсэн бас ялгаагүй л байдаг байлгаа гэл хүний газар явуулсан. Тарих таарс баггүй, жирүүл маргаан баг хийцгээгээд сайхан амьдралаа бодох хэрэгтэй шүү дээ хүүхдүүд нь бол. Өөр одоо юу яах вэ одоо? Цаашаа зовоо санаа зовоод ах нь юу яах вэ? Бүгдээрээ гэсэн юм байж байгаагаас орж ийн. Тий? За тэгээд одоо өөр хэлэх юм. Юураа хэлэх юм бэ лөө? Үгүй юу ярих вэ? Нэг сахилахгүй ногоо мөр дүүр гариг хоёр л манай хөөмөлж байна ерс. Дана. Тэ. Пас. Ой, нүдтэй ажид ихээр. За. За чи айлтад үг хэлээ чи. Инкүүлээд игдэх энэ тэр.